Амар сайн байцгаана уу? Эрхэм хүндэт монголчуудаа. Та бүхэн минь эдгээрэн инх амгалан, төрлөөрөн төвшин амгалан сайхан шинэлцгээж байна уу? Өнөөдөр Монголын үндэсний олон нийтийн телевизийн 600 зүгийн студид төрийн шагналт ардын жүжигчин 100-ийн мандай бүжигдэг лээч сэвждийн нэрэмжит үндэсний дуужгийн эрдмийн чуулгын Ахмад Дунд залуу үе үеийн бүжигчдийн Ахмадуудаан хүндэтгсэн их залгалтын баярын нэвтрүүлэг эхэлж байна. Thank you.
За хязгаарт байгаа. Захчин, буряад, үзмчин, казак ард түмэндээ энэ үндэсний дуужигын эрдмийн чуулгын бүжигчд мэдчилгээ дэвшүүлж байгааг та бүхэн таалан болгоосон бизээ. Ингээд өнөөдөр энэ сууж байгаа эрхэм мөндөт хүндтэй бүжигийн урлагт энэ сайхан бий нас авьяасан зориулсан хүндэт ахмадуудаан хүндэтгэл үзүүлэхээр үндэсний дуужигын эрдмийн чуулгын ерөнхий бүжигдэглээч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баярбаатар мөн бүжигчин дасгалжуулагч багш Монгол улсын гавьяат жүжигчин Одон Туяа бүжиг ангийн дарга Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Баяр сайхан тэргүүтэй залуу бүжигчид энэ 600 студид хүрэлцэн ирээд байна. Их залгалтынхаа энэ нэвтрүүлэг ихэд яа ингээд манай хоёр сүнч одоо ахмадуудаа сөнгөөд өвшөөд Монгол улсын гавьяат жүжигчин дамжгаа таныг энэ сайхан цагаан сарынхаа эдээж үсэнд гар хүрэхийг урьж байна. Монгол бүжигийн хатан их Монгол улс ардын багш Монгол улсын гавьяат жүжигчин Долгор Сүрэнгой Монгол улсын гавьяат жүжигчин мөн бивэлгээний хатан их Нанжид ах Монгол улсын гавьяат жүжигчин Намж. За ингээд Монгол улсын соёлын тэргүүний ажилтан бүжигчин Яндан. За мөн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан бүжигчин Намжуга. Мөн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан бүжигчин бол гавьяат жүжигчин Чимэт Сэрэн. Монгол улсын гавьяат жүжигчин Цэрэн Надимат. Монгол улсын гавьяат жүжигчин Алтан Гэрэл. Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн бүжигчин Даваасрын ах. За Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн концертмейстер Наран Гэрэл. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан бүжигчин Пүрэвжив. Соёлын тэргүүний ажилтан бүжигчин Дэлгэрцэг. Соёлын тэргүүний ажилтан бүжигчин Тавгсрын. За энэ урлагийг хүлээж авсан нийт одоо ахмадуудаан нүрэндээ галтай нүдэндээ захтай өнөөдөр хийж бүтээхийн их дэрвүүн хүсэлтэй бүх бүжигчдийнхээ нэрийн өмнөөс баярлсан талархсанаа дахин илэрхийлье. За энд цугсан хурал цугсан миний хайр шавнар гэж хэлж болно одоо бүгдээрээ. Тэгээд хамгийн гол нь миний хүүхдүүд эрүүдэнг аз жаргалтай энэ ондоо юу та бүхний юу сонсгий 9 цагаан гүсэл чинь сэтгэл чинь бүтж явахын үзитэй эрүүдийг өргөн дэвшүүлье. За тэр эрүүд батаршгээ. За үзэгч та бүхэн алдарт жалам хара бүжгийг бүгд мэднэ. Ингээд анхны жалам харыг бүжгэлдэж байсан дүгээ Монгол улсын гавьяач жүжигчин Намжуга танаас энэ сайхан бэлэгтэй өдөр ерөөл сургаал явгээ альтнуу хэмээн урьж байна. Би жалам хар гэдэг энэ сайхан марийг унсаар энэ жил 80 нас зоглоо. Тэгээ эрхэн дүүнер та бүхэндээ дараа дараагийн дүүнер энэ Монголын бүжгийн ардын бүжгийн өв уламжлалыг өргөн дэлгэр авч явах та бүхэндээ энэ луу жилийн сайн сайхныг хүсэж өндөр их уран бүтээл амжилт хүсье. Аа хүрээ. Монгол бүжиг тэр дундаа бие биелгээндээ өөрийнхөө нэрийг бүжгийнхаа урлагт мөнхөлсөн Нанжид өгчээсээ бас ерөөлөө үг сонсъё. Чуулгын одоо анх одоо амьдралтай минь холбосон ийм миний хайртай одоо газрын нэг байгаа юм. Тэгэд энэ өдөр энэ сайхан одоо баярын өдөр та нартаа ардынхаа язгуур урдгийг улам хөгжүүлж улам сайхан дэлхий цуураатуулж явахыг хүсэн ерөөё. За ерөө доторшгээ. За ангийн даргын хувьд өнөөдөр бүжиг ангийн Ахмадын зөвлөлийн хувьд 60-ад оны хон тухай бас багшийнхаа тухай энэ сайхан дурсамжаа хүрнэхгүй юу. За тэгэхээр манай бүжигчд их цөөхөн байсан яг одоо 60 онд энэ үе сэвжид багш томилогдж ирээд одоо ихтэй сургуулиудаас залуучид шалгаж аваад бүжигийн тоог нэмэгдүүлсэн. Ингээд одоо цэрэн дарж байгаатай нийлээд одоо жалам хаар өдөө нутгийн залуус ээрүүл цаалч ингээд одоо сайхан бүжгүүд хийсэн. За энэ бүжгүүдийг яг дэлхийд дахин Монгол улсад нэрд гаргасан бүжигчд бол яг одоо манай залууч сууж байгаа маа. Энэ одоо ингээд сууж байгаа усуд. За энэ гол сууж байгаа хэдэн бол манай араа жоохон ахмад бидний. Тэгээд манай энэ залуучууд одоо дэлхийг таарч одоо Монгол бүжгийг сурталчилсан да. Цаашин хөдөө нутгийн залуус Монгол бүжгийн чулбар одоо энэ сайхан сэвждгэн мундаг алдартай бүжигчд юу бүжиг бол одоо 60-ад оны төгсгөлд 1973 онд
одоо энэ дэлгэрцэг тавсар нэтер яг төгсчихж байгаа үед тий дуул бүжиг гэж концерт хийсэн. Энд дээр эрүүл цайлчин хөдөөнгөтгөн зал бас Монгол үжийн чуулгач Жалам нэтер гарч ирсэн. А Жалам хаар сайлчин эрүүлтэд бүжгээр одоо сэвждэг бол төрийн шагналд авсан тийм ээ. Маань хоёулаа нэг өдрийн зарилгаар төрийн шагналд хүрсэн ба. Гуранд багш нэрлэлт үзэгдэж ирсэн юм байна. Тэгэхдээ хамгийн гой сонин багш ингэжсэн байхгүй. Эхлээд эрүүл авчирч өгчөөд зүгээр нэг юм эрүүл авчирч өгчөөд за энийг л ингэж зоох юм байна шүү дээ гэж хэлжсэн. Тэгээд бид нар гайхаад яаж зоох юм гэдгийгсэн чи та нар хараарай. Энийг л зоондоо гэд. Тэгээд жижиг хэрэгэл дээр очиод ингэж эрүүл ихэд аваа хатаасыг. Тэгээд ерөөсөө яг тэрийг ингэж барьж очиод зүгээр та нар гараа ингэж ав. Энд чинь зоох. Үнэхээр гайхамшигтай тийм гоё юм сэтэж бидэрт юм эрэлтдэг бүжиг тэгэлж гисэн байгаа юм. Сэрэн найдамдагч бол одоо бас л тэр үеийн мундаг бүжигчин таныг ярихаар одоо үйл зүүр одоо мундаг бүжиглдэг байсныг мэднэ. Одоо хамгийн гол бүжигчин одоо төрийн сойрхолт урлагийн гавьт сэтгэлтэн Сүхбаатарын дэгэлсэн Монгол усгүй гэдэг одоо сайхан бүжиг байгаа. Одоо анхны одоо тань дээр дэгэлсэн гэж одоо би мэднэ. Анх энэ Монгол усгүй чинь яг социализмын үед дэглэхдээ нэг догоон дарь их гэдэг тэм нэртэй байсан гэж сонссон. Ер нь та энэ Монгол бүсгүүдийг хайртай үз. За ингээд би 70-ад он одоо бид нар бол дандаа 70-ад оны бүжгчэд. Тэгээд тэр үед бол Сэвжэд багш маань их хатуу одоо их бидний чинь их чангалж одоо ерөөсөө 9 цаг гэхэд заалны хаалга чоожилдог ийм одоо байдлаар бол бид нар үнэхээр тэр багшихаа буйнаар бид нар бол үнэхээр бүгд сайхан бүжгчэд тэр үед бол үнэхээр Монголын одоо ардын бүжгүүдийг бол тэр үед бид нараа ястаа тэр үеийн одоо Монгол үжигийн оргилд бол хүрэгдсэн гэж болно. 1983 онд шинэ уран бүтээл данх энэ Монгол усгүй дэглэгдэж ноон дарх гэсэн. Ерөөсөө энэ уран бүтээл бол маш их хөгжилтэй гарсан. Ягд үгүй тэрэнд одоо энэ манай гаяу чүжигчин Чимэцэрэнд Үзбек бүжиг дэглээд надад Монгол усгүй гаргасан чинь уран муран тэр ингээд би одоо Сүхбаатар дууралж ирсэн байхгүй ч одоо намайг гэл ийм одоо гар марын гэсэн ямар ч юм хийгээд юу хийгээд байгаа. Үнэхээр өнөөдөр миний Монгол бүсгүй бүжиг бол Монголын ард түмний одоо тий бүх бүжигчдийн үе үеийн бүжигчдийн одоо энэ уралдаан тэмцээнд орж байгаа хүүхдүүдийн хийдэг бүжиг болсонд бол би үнэхээр их баярлж авдаг. Энэ бол бас миний бүжигчин болсон бас нэг бахархлын нэг гэж бодгийн бид нар одоо ёстой энэ телевиз дотор бид нар өглөө болгодог биш нэ гинтгэн саналаа би сая орж ирээд бид нар одоо гадаад төрийн тоглолтууд бид нар ч одоо энэ дэлгэрсэг бид нар байна да бүгдээрэл өглөөний 8 цагт нөгөө төрийн дуул явж хат гертэ харж исэн ийм бүх уу юу сая энэ мөчөд ингээд сууж яха санагдлаа. Thank you.
баригаад гэж одоо их олон хоног явдаг байла тийм ээ. Тэр чи одоо бүжиг гэдэг чинь бас их биеийн хүч шаарддаг. Баригаараа явхдаа одоо сум дээр чинь бүтэн концерт тичнээн бүжиг бүжгэлдүүдийн тооцоо мацаа ер нь байдгүй. Бид нар бол баригаадаар бол урт удаан хугацаагаар сар 45 хоногоор явдаг байсан. А тэгээд тэнд ч бол концерт нэг концертэнд 6-7 бүжиг бүжгэлнэ. За тэгээд концерт дуусны дараа нэг ачаа бараага хураа жанслан их ажилтай. Эрэгтэйчүүд нь эмэгтэйчүүд нь одоо тэр тагаа шана хоол ундаа бэлдээл тэгэл их нүсрэл юм 2-3 машинтай л явдаг байлаа. За ингээд би Монгол улсын гаяч өгчэн Алтан гэрэлд микрофоны шилжүүлээ. Алтан гэрэлд ахыг одоо танилцуулахад зайлшгүй Монгол зориго санаанд ордог Наран гэрэлд ах байна. Тийм ээ одоо та нар нэг үеийн бүжигчид Жалам харыг одоо бараг энэ дамжуугаа хоёр дамжуугаа дээрээс үйлж авсан баг тийм ээ. Би 1974 онд Хөгжин бүжгийн дунд сургуулийн Ардын бүжгийн ангийг манай 15 удаа төгсөж ирсэн. Тэгээд чуулгад анх бид нар долуулаа ирсэн. Дэлгэдэр жогш байсан. Тий. Аа тэгээд тэрний зөвлөлтийн мэрэгчлэн Багшаав гэж жогш манай чуулгад ирж одоо манай бүжгийн одоо урлагтаас их манай бүжгчдийн одоо юу хөл гарын чангалах олон үндэсний бүжгийн одоо тасгал хичээлүүг маш сайн одоо тавьж өгсөн. Миний багш бол одоо чуулгад анх намайг хүлээж авсан Буламж багш байгаа. Намжиг ямар үндэстэн дээр бүжгэлдэг байсан бэ? Казак. Казак. За би Намж багшаагаа дараа тэр казакыг бол одоо чуулгад 20 жил бүжгэлсэн. Тэгээд дараа нь 10 жил багшлаад тэгээд одоо өөрийнхөө одоо багш нарынхаа орнд багш болоод Хөгжин бүжгийн сургууль багшлаад миний одоо 4-т үеийн төгсөлтөд ирчээд байж гэн бүгдээрээ. Тэгээд хамгийн гол нь би Улсын Ардын Дуучин чуулга гэхэд бид нар анх зарилгаар юу тушаалаар орж исэн.
одоо үндэсний дуу эрдэмтэн чинь болгочлаа шүү дээ. Тэгэхэд бол манай бидний үед байсан бүжигчд бол одоо дэлхийн залуучууд их олон олон бис тоолдтой явж исэн. За манай анги бол хөгжим бичгийн сургууль байхдаа манай дээдлэн анги дэлгэрсэн лавсрынгийн ангитай хамтар бид 7 сарын багш одоо дэлхийн залуучууд 10 дугаар их наадамд очиж тэрнээс бид нэр одоо цаалчин бүжиг, гөөлөө бүжиг, жалам хар бүжгээ тэрүүн шагнал авч исэн. Тий. Тэгэхээр манай Ахмад дуу чинь дандаа 60 одоо тэр пистол бол хамгийн 13 дугаар их наадам гээд дуусах шигтэй. Ийм пистол бол манайх бол бүгд одоо амжилттай сайхан оролцож олон олон медалийг авчирч исэн. А уран бүтээлийн хувьд бол би сэвждэг шиг нэлээ олон олон уран бүтээлүүг л хийсэн. Надад одоо анх тэгэлж өгсөн бүжиг нь бол эрх шиг гэж үжигд энэ чиглэл зорго битэр чулуун цэцгэт уур анх тэр юм бүжиг тавиулж байла. Дараа нь довчин манай ангийн довчин битэр загасчин гэж бүжиг. Тэрнээс хойш бас морьтой болоо завтайсан боловч бас их сайхан бүжгийг тавгсрын битэр бас хийсэн. За ингээд даваа сүрэн бүжигчнээс та бол одоо урлагийн ажлын холбооны бүжгийн нийгмийн тэргүүн. За бас дараа бүжигчнээ хэд бас энэ бүжгийнхаа ирээдүйн тухай. За үе үеийнхаа энэ сайхан дулсамжаас бацгүй юу. За, ер нь бол манай бүжиг гэдэг бол гоцлоор биш дандаа багаар ажилддаг учраас энэ бүжигтийн бас нэг өөрмөгц. Нэг амттай, нэг хүн шиг ингэж явдгийн учир шалтгаан бол эндээ байдаг. Ямар нэгэн уран бүтээлийг бидний гаргахтаа бол дандаа багаараа ингэж хамтарч тэр сайхан уран бүтээлийг гаргадаг учраас нэг хүн шиг ингэж явж сурч ирсэн. Ялангуяа Ахмад үеийнхнээс бол бидний одоо энэ уламжилсан зан заншлиг бол Ахмад үеийнхээс уламжилдагдж Ахмад үеийн байна бидэрт бол одоо ирээдүг минь дандаа ингэж зааж залж ингэж ирсэн юм байдаг учраас энэ Ахмадудаа бас юуны өмнө баярлсан талхснаа илэрхийлье. 1987 онд мэрэгжлийн бүжигчд бүжигдэлээчтэй анхдугаар уралдаан гэж ингэж болж байсан. Энд бол гоцлол, хоёрл, гурвал тэгээ цөөхөл гэсэн ийм уралдаан тэгээ бүжигдэлээчтэй ийм номинацаар бол уралдаан болж исэн. Энд бол би гоцлол үжгээр тэргүүн байрын шагналыг авч исэн юм аа. Надыг анх төгсөж ирж байхад бол ардын дуужийн чуулга 12 эрэгтэй бүжигчтэй байсан. Тэгээ манай ангиас бол нийт 6 эрэгтэй бүжигчнийг авч исэн. А тэр үед бол эмэгтэй бүжигчэд нэлээд одоо хангалттай болцсон. Эрэгтэй бүжигчтэй дутмаг байсан учраас одоо ингээд бид нар 6 эрэгтэй энэ ардын дуужийн чуулгад төгсж ирж исэн юм аа. За энэ цагаас эхлээд бид өхний одоо ер нь бол ямар нэгэн уран бүтээл гарахад бол энэ бүжигчэд бол дандаа тэрвэр энэнд зогсдог байсан. Тийм ч учраас тэр одоо 70 80 оны одоо бүжиг бол үнэхээр одоо Монгол төдийгүй дэлхийд бол гайхаж байсан юм аа. Жардалан оноос өдөө хүртэл дэлхийн тавцанаа Монголын урлагийг хөгжүүлж ирсэн ийм сайхан бүжиг ингээд би концерт мэтчээр орж ажилласан та туйлын их баяртай байдаг. Номоог Сэвжид багш минь бүжиг анги дээр авч ажилласнаас хойш 40 гаруй жил болсон байна. Анх Сэвжид багштай ажиллаж хуучилцагаа энд сууж байгаа хуучилцагаа ажиллаж ялла. Дараа нь дунд үеийнхэнтэйгээ ажиллаа. Одоо өөрийнхөө ач нартай тэнцүү нас ойролцоо залуучуудтайгаа ажиллаж байна. Сэвжид багш минь хөдөлмөрч, авиастай, гэрхэ биднүүд бүгдийг хөдөлмөрч болгож өсөж хүмүүжүүлж ажилсаг болгож чаддаг тийм л хүн байсан. Энэ уламжлалаар нь бид хэд ажиллаад өнөөг хүрлээ. Монголын урдаа барьдаг бүжиг дэглэгч, урдаа барьдаг хөгжмийн зохиолчд, урдаа барьдаг бүжигчдтэй би ажиллаж үнэхээр гайхамшигтай сайхан энэ бүжигийн урлагтай хувь нэмэр оруулсанд баярлж байна. Бүх бүжгүүдээ ер нь чэж ийн мэдэн гэж дуулсан ер нь. Ер нь нэг нь алдчихад бол өчий буруу хийгээд байна гэдэг гэсэн шүү дээ.
Багшуулагч багшаас илүү тийм ээ. Заагад өгчих нь зарим хөдөлгөөний бүжигдэгдэгчд бол хөгжмө тоглоод энд нэг иймэрхүү юм хэлж дээ шүү. Хөгжим чинь иймэрхүү юм өгүүлж дээ шүү гэж хэлээд өгчих нь. Ер нь л өөрийнх нь бүхэл мэддэг юм яа. Миний өмнө ажиллаж байсан Дэлгэрмэн концерт мастер бол үнэхээр чадaltaй концерт мастер. Тэгээ тэрнтэйгээ 30 жил хамт ажиллаа тэр мань сарны чулууд ажилласан. Бид хоёр бол энэ бүжгийн урлагт Монголд хамгийн их олон жил ажилласан хоёр концерт мастер нь бид хоёр байгаамаа. Сэвждгаа бас их тийм хөгжмийн ой сайтай нэг нот алдчихтал ер нь буруу тоглоход мэддэг хүн байсан гэсэн тийм ээ. Бид тэр зэрэгтээ хөгжмийн зохиолчтой юм тоглож байгаад өөрсдөө бас нэг жаахан нэмэрлээд багшд ойлгуулахын тулд ингээд баяжуулаад тоглож байгаа юм л доо. Тэгэнгүүт багш маргааш нэрээ заа нэг хөгжмөө сонсъё гэдэг нь. Бид тэр нэг тоглохтой өчигдөр баяжуулсан жаахан ганц хоёр өнгөө мартаа тоглож байгаа. Тэгэнгүүт багш ингээд нэг юм жачсан юм шиг басна. Өчигдөр энд нэг дуугараад байсан өнгө хайччихва. Гэлтэгжих жишээ нь. Дотоод тийм дотооц мэдрэмж үнэхээр гайхалтай бүжигдэглэгч хүн байсан шүү дээ. Тэ? Тэгэл бит хоёр тэгжээсэн. За багш минь тэр хоёрыг чинь бит хоёр фантаслаад тоглолцсон байсан юм ахэр. Өө, тэрийг нэмээд битчээрэй. Тэр чинь үнэхээр сайхан байсан шүү. Гэж тийм их мэдрэмжтэй хүн байсан шүү дээ. Дотооцтой. Сүхөөгч шинийн одоо нэгний өмнөхөн Америкийн нэгдсэн улсад одоо Монгол бүжгийнхаа гайхамшгийг бүтээж байгаа олон сайхан бүжигчд байдаг, шамнар байдаг. Шамнарынхаа урлагаар одоо сар ган аялаад ирлээ. Та одоо ерөөл бэлгэлийнхаа үг хэлнэ үү? 60-60-ыг бий болгосон, 100-100-ыг бий болгосон дэлхийг хүндрэлтний мөнхийн хөдөлгөөнийн Монгол бүжгээрээ гайхуулж байгаа. Монгол бүжгтэй холбож Монголын нэг төр, Монголын төр засгийг хамтдан авч явж байгаа Монголын үе үеийн бүжгчтэй сая би Америкийн нэгдсэн улсад очиод золгоод уулзаад ярилцаад амжилттай танилцаад ирээдүйн бодлогын сонсоод хүрэлцэн ирлээ. Мөнхийн хөдөлгөөний та бид нар хийж чаддаг юм шүү төртөө хослуулан. Тийм учраас өнөөдөр дэлхийд амьдарч байгаа дэлхийд Монголынхаа урлагийг сурчлаж байгаа бүжгчтэй баярлалаа. Ирээдүйн шин зуун, шин жаран, шин зууныг хөглж явах ирээдүйд бэлтгэдэж байгаа бүжгчд болон бүжигдэгч бүжгийнхаа найруу та бүхэнд баярлалаа. Сар шиндээ сайхан шинэлээрэ. Бүжгийн урлагийн хөгжил чиглэлийг чиг хандлагыг уламжил шинжлэх хөгжүүлж түгээж баяжуулж ирсэн одоо энэ ахмад бүжгчэд энэ агу бүжиг дэглэстрийн одоо энэ уламжлал бол өнөө цаг үед бол хурж ирсэн байгаа. А бидний одоо цаашдын зорилго бол үндэсний одоо язгуур бүжгээ цааш нь хадгалах, уламжлалыг хадгалах, шинжлэлийг бий болгох, уламжил шинжлэлийг хослуулан бүтээн төрөх их зам бол одоо ариустай зам бол бидэрт байгаа. Ингээд эрхэм хүндэт бүжгчдийн өмнөөс нийт дэлхийд үзэгчтэй одоо баясгалан хэмээх усан луужлын сар шинийн халуун мэндийг хүргье.
За Бачаргал бол бидний нэг үеийнхэн намайг одоо Багшинэдийн кинодрама анги төгсөж очиход 84 онд одоо нэгжинсэн 10 сайхан залуу 7-8 одоо бүсгүүчүүд төгсж ирсэн. Бас их гайхуулдаг юм байлээ одоо тэр алдарт сэвжид гэж хүний одоо отхон шавь нь одоо алдарт энэ скватер гэж хүний одоо ууган шавьнаа гэж эдний ангихан ярьдаг юм байлээ. Тэгээд хамгийн гол нь та нарт их ийм хувьсгалын дохио бүрдсэн сайхан жил байсан. Нарны дом гэж анхны одоо бүтгэн бүхэл бүтэн одоо бүжгийн жүжгийг Сүхбаатар гоо яг одоо танай ангийн тав анхны одоо тэр тавн баатар лам норчма нард баясаа далангоч аданго одоо тавгаа ихчийн дараа хин хийсэн тийм ээ баясаа хийсэн бах анхны аданго их байна тийм үнгээр одоо энд ингээд тойроо суугаад бие биелгээ хийж байгааг өвгөн багш маань одоо тайзны бүжиг болгосон одоо алдарт жаламмаар адуучин залуусаа эрүүл сайлчин гэх түүний дараа сүхөө багш маань одоо тайзны бүжгийг бүжгийн жүжгийн хэлбэрт оруулснараа бас манай бүжгийн түүхэнд бас нэг шин цаг үе нэг хууц нэгдсэн гэж боддог. А үүний дараа бол одоо анхны үндэсний бүжгийн жүжиг нарны домог бүжгийн жүжиг маань 88 онд анх тайзнаа тавигдсан. Тэрний дараа алтан уурэг одоо бүх юм дуул сурын дуул заман залуу бүжгийнлэгч Баярбаатарын мэрэгэн дуусан чон нүүдэл гээд өнөөдөр чуулгын бүжгийн жүжигийн урын сан бол нэмэгдэж байгаа. Энийгээ дагаад ч гэсэн манай бүжигчдийн одоо бүжиглэх ур чадвар, авиас, техник мөн бүжгийн жүжигээ дагаад өсч хөгжиж байгаа гэж хэлж байна. За бидний үе бол чуулгад 84 онд 10 хоёулаа төгсөж ирсэн. 7 эрэгтэй, 5 эмэгтэй. Бас л яг энэ төгсөж ирж байгаа хүмүүс бүжгийн жүжиг анх тавигдчихсан болохоор биднэрт бас нэлээд хариуцлага ногдчихсэн. Бүжгийн жүжиг гэдэг бас тийм ойлголт биднэрт байхгүй байсан үе. Тэгээ тэр ойлголтыг авч бүжгэлнэ гэдэг бол бас нэлээд хэцүү байсан. Тэр дүрийг амлуулна гэж. Жишээлбэл би ихэд одоо нарны домгийн анхны таван баатрын нэг. За манай ангийн одоо таван эрэгтэй Бацрын Бачлуун Алтууйг гээд Сормзон болт гээд тавуула яг анхны Малла таван баатарт бүжгэлж ирсэн. Одоо тэр үеийг дурсахад бол бас сайхан байна. Олонч бүжгийн жүжиг араараасаа гарч ирсэн байна. Одоо сонирхолтой хэлэхэд тэр үед баатар хэдэг байсан бол одоо нэг харуул өвөө өвгөн номын багш эдэр гээд нэг тийм л дүр олддог болсон байлээ. Нарны домгийн Ирвэс болон Барс гэж хоёр бүх гардаг. Энэ дээр бол одоо гавьяч үжигсэн зоригт битэр одоо гардаг байсан. Тэгээ энэ одоо ийм сайхан оройлог бол манай бас сөхөгш одоо энэ надад зорго битэрт олгож байсан. Энэ одоо дүр бол бас миний одоо сэтгэлд ерөөсөө ингэж үлдсэн юм дүр байдаг. Олон сайхан одоо бүжгээс дүр бүтээн гэдэг нь хамгийн чухал.